Би өөрөө аавгүй өссөн. Тэгэхээр зэрэг тэнд бол миний аав, миний ээж нар бол тэр жүжигчд байсан байж таарч. Би бол одоо том биетэй хүнээс нэг айгаад иддэг зүгээр. Үндэ юм уншсан толгойтой мэдлэгтэй хүнээс бол би хүчээ айдаг. Энэ бол миний айл. За ер нь би драмын театрыг нуруунд дээр авч яваа юм байна. Ямар драмын театр гэжтэй. Бурхан минь. Тэгэд энэ үед бол би арх уугаал эхэлсэн. Тэгээд ер нь би тоож байгаа гэдгээ мэддэг ч юм байлээ дээ. Арх ууж байгаа юм чи ер нь тэгээд хавс солиоролтой шүү дээ. Эр хүн гэдэг чинь өөрөө сонголт хийдэг. Сонголт гэдэг ерөөс амьдрал байд юм байна. Сайн байцгаана үзэгчтэй. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Манай аав нар нэвтрүүлгийн одоо 2 дугаар сизон буюу 2 дугаар улирал ийхүү одоо эхнийхээ дугаарыг өргөн барьж байна. Манай өнөөдрийн одоо аав нар нэвтрүүлгийн маань дэмжигчээр 1957 онд одоо Окинавад үүссэн далайн арлын одоо соёлыг илтгэдэг Orion брэнд маань оролцож байна. За мөн Morton Residence гэж маш олон одоо барилгын төслүүдийг амжилттай хэрэгжүүлсэн одоо зайсанд дараагийн одоо бүтээн байгуулалтаас өндөрлүүлэн босгож байгаа Morton Residence ажиллаж байгааг дурдхад таатай байна. За өнөөдөр би зочноо танилцуулъя гэж бодож байна. За манай зочин бол үзэгч та бүхний одоо ичнээ мэдэх Монгол улсын гавьяач жүжигчин Цэгэндийн Төмөр хоёг ах маань хүрэлцэн ирээд байгаа. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Чамд ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Үзэгчдтэй ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргье. Манай аав нар нэвтрүүлэг бол аав хүн гэж хийм. За тэр дундаа бүр гүнзгийрх юм бол Монгол эр хүний тухай, эр хүний мөн чанарын тухай ч гэдэг юм уу. Нилээн тийм өргөн хүрээнд л ярилцдаг юм л да. Тэгээд энийг ярихаас өмнө таны талаар ярьж эхэлсэн зүйтэй болов гэж би бодож байна. Өөрөөр хэлбэл Төмөр хоёг гэж хэм бэ? Яг жүжигчний хувьд, эр хүний хувьд ч гэдэг юм олон талын өнцөг байдаг шүү дээ. Тэ ер нь бол жүжигчний амьдралын ер нь амьдралын гараа гэдэг юм одоо. Тэгээд амьдралын гараа маань бол бага наснаас одоо хуучнаар бол социализмын үеийн хуарангийн систем гэдэгтэй адилхан тий. Драмын театрын цуслан гэж нэг цуслан байдаг шүү дээ. Хуаран юм да. Одоо зундаа гардаг тий. Яг тэр нөхцөлд бол одоо нөгөө алтан үе маань тэнд цусланд гарч нийтээр ингээд үр хөвгтүүдээрээ хань ижлэрээ гардаг. Тэгээд манайх бас мөн адил тэнд гардаг байсан. Тэгээд энэ урлагийн мэргэжил ер нь бол тэндээс суурьтай юм болов уу гэж би боддог. Би өөрөө аавгүй өссөн. Тэгэхээр зэрэг тэнд бол миний аав, миний ээж нар бол тэр жүжигчд байсан байж таарч байгаа. Жишээлбэл одоо манай богдод тоглодог нэмийн цэгмэдгүй ардын жүжигч Ямаа аав гэж дууддаг байсан. Тийм үү? Маш ойрхон байсан. Тэднийд бол би бол ингээд ер нь бол их ойрхон байдаг байсан. Тэгээд ер нь маш олон тэр жүжигчдийг хараад одоо гайх юмгүй болсон гэдэг юм уу та тийм. Хүмүүс бол ингээд хараад тэр жүжигчин байна гэж сэд болоод л тийм. Одоо багасаа хараа сурцсан болох тэр тэргийг харах юм байхгүй болцсон тийм. Бараг л найзаа шахуу юм ярьдаг ба. Тийм юм болчих гээд байгаа байхгүй. Тэгээд тэр үеэс л миний одоо амьдралын утга учир тэндээс энэ мэргэжлийг сонгох болсон хүчин зүйл нь тэндээс байсан юм болов уу гэж би боддгийг. 80 онд сургуульд ороод тэгээд 80 онд бол яг уу сайн багш нарын буян. Одоо аав байхаас өөр арга байхгүй. Миний одоо багш нар гэхлээр маш олон багш нар байдаг. Тэрэн дундаас одоо Арднаа гэдэг тэр хүний гар дээр очиж ийлээ. Тэгээд дараад нь 2 дугаар курст бол манай Төрцөнбүү багш маань Украинаас нариулагчийн сургууль төгсөж яг гар дээр авсан. Их гоё завшаан биш үү? Завшаан. Арга байхгүй нөгөө улбаасан өөрийнхөө бага насны амьдралаас тийм л ороод ирэхлээр зэрэг мэдээж хамгийн сайхан байгаа шүү. Тэгж байгаа. Тэгээд одоо урлагийн сургууль дотор буцалсан да. Тэгээд 84 онд би театрын сургуулаа төгсөөд драмын театрт шууд очино. Бас л азтай. Сургууль төгсөө театрт шууд хуваарлагдана гэдэг бол мэдэхгүй. Хүн гэдэг амтнд ер нь заяах тийм хазуугүй юу. Тэгээд тэр нь Гоглийн байцааг тушмал гэдэг жүжигийн сонгодог жүжигийн гол орой авна гэдэг бол за мэдэхгүй. Миний амьдрал бол ерөөс тэр чигээрээ дардан тэр чигээрээ одоо юу гэдэг цонхон ингээд нээлттэй гэрэлтэй ямар гоё хийсэн бэ те ертөнцлөл би яваад орцсон шүү дээ. Тэр нь юу вэ гэхлээр тэрэн дотор байгаа улсууд нь дандаа л нөгөө л багаас минь хамт байсан. Тэр улсууд руу л орж очиж байгаа. Тэгж.
А гэхдээ тэр улсуудыг та өмнө нь одоо ингээд сайн ахын гэдэг юм уу? Сайн аавч гэдэг юм аа гэр бүлийн найз гэж хардаг байсан бол одоо мэрэгжил нэгт буюу тэр хүмүүсээс шал өөр талаас нь та сурах гэдэг шүү дээ. Эхлээд бол яг тэр гол оройл аваад хийгдэж байгаа тэр үед бол айц байт юм. Баярлахаас илүү. Яана би чадах болов. Би чадах болов. Яагаад тэгэхээр миний хувьд бол тэр үед юу бодож ирсэн бэ гэхээр энэ драмын эрдмийн театр гэдэг энэ давтсан дээр одоо оршихуу эс оршихуу л байсан байхгүй. Тэрс агуу жүжигчин болчихно гэж байхгүй шүү дээ. Тэгээ ганцхан үхтлээ хайжсэн мөртлөө арайч үхээгүй л дээ. Тэгтэл ганцхан юмд найдсан. Юу гэхээр манай хоёр багш амьд байсан. Цэвэн Аравдан багш маань яг хажууд дэргэд тоглож байсан. Тэр айгүй том төшиг толгуур шүү дээ. Тэгээд нөгөө багш маань тэр дээрээс тэр регулятор дотоос ингээ том нүдний шилтэй том цанхаасан ингээ харж идэг. Тэгээд юм болохгүй ангууд өрөөлөө оруулж ийл Цэвэн Аравдан багш ингээ алив диалог гаргаад иргээд тэгж байгаа яг юм дээр нь ажил. Ингэмээр байна. За одоо чи хэлээд үзтээ. За ингэ болохгүй аа гэж ингээд яг ингэж ажиллаж исэн учраас ёстой нухаж ажиллаж исэн тийм ээ. Тийм учраас би чинь аргагүй хоёр чадaltaй хүний шав сурахгүй гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр чин одоо ч гэсэн надад одоо тэр байсаг төшмөлийн өгнүүд нь бүгдээр л байж дээ. Ямар сандаа Саратагаа хоёулаа нэг хэсгээ хийсэн хэдэн онцл. Тэр үгэн зүгээр бэлэн байж л. Шууд урсаал. Тийм. Шууд ингээд харилцаад ихэхэд шууд гараад ирд юм билээ. Тэг ёстой нэг хоёр эцэгтэй хүн чинь ёстой нэг бардам нэг талаас ёстой бяруу болоогүй ёстой бухуулна гэх ёстой нэг хоол орой авцсан бух шиг юм л байлаа шүү дээ. Тэгээд Цэвэн Аравдан багш ямар хүн байсан? Манай багш тийм энгийн хүн байсан байхгүй. Тэгээд нэг хүн загнах дээр инээ төрмөрөө загин чаддаггүй юм. Юу гэхээр нэг хошуу намжаад чанга цолгоо ингээд тань гэд ингэхлээр би хаад инээ түрээдэг байхгүй. Загинж байгаа ямар ч шинж байх. Зөөлөн хүн байх нь шүү дээ. Тийм байна. Тэгээд нөгөө бид тэр нэг манай театр нэг юунд ажиллаж исэн юм аа. Эмчнэр жүжиг хийжсэн. Манай багш хийжсэн. Тэгээд тэрэн дээр өлзий үгэн тоглосон юм байхгүй. Тэгсэн чинь манай хүн нэг өдөр чамаас нэг юм асууяа л гэж байна. Надаас юуг ин асуух юм бэ? Яац ийцэн гэр хоёулаа жүжигэнд орж ирээд өлзий үгэнд аач нь тоглож исэн юм лээ. Яаж тоглож исэн бол гэж надаас асуугаад ах юм. Яаж мэдгүй дээ тэр чинь. Яаж үгүй бэ гэсэн чинь харж ирсэн. Яахад тий. Би тэгж бодоод тэгээд тийм сонин айгүй сонин тийм сэтгүүн их өөрөө тэр ярьж байгаа юм яг үнээс ярина тэр. Тэгтээ хүнд тийм муухай сонсогдохгүй ярьж байгаа нь айгүй гоё уян зөөлөн тэг айгүй амар ирнэ тэр. Үнэн учраас л ирээдэн шүү. Тэгээд надад бол яг амьдралын бүх юмыг заасан тэр хүн хон гаргахыг зааж ялаа. Одоо цувда яаж юу яах вэ янзлах уу тэ цус яаж зутгдгийг. Тэгэл одоо хон ямааны толгой ширийг яаж юу яах вэ тэ бүгдийг ерөөсөө амьдралын хутгийг яаж барих вэ гэдэг юм уу дээл яаж үсдгийг дээл ямар байвал болдгийг эр хүнд гэх ингээд бүх энэ амьдралын зүгээр эр хүнд байх ёстой юмнуудыг надад аягүй их заадаг гэсэн. Арга байхгүй тэгээд хамтал энэ хоёртойгоо хамтал байсан тэгээд амьдэрдэг байсан тэр сайхан үеуд маань бол одоо ингээд санагдаал байж идэв. Аавнар нэвтрүүлгийг бүтээгч Livestream Mongolia чанартай контентийг үзэгчдэд хүргэнэ. Аавнар нэвтрүүлгийн дэмжигч Япон улсын алдарт брэнд Orion Sharari. Аавнар нэвтрүүлгийн дэмжигч Morton Residence чанартай амьдрий. Одоо дэх үед одоо манай цэгэн тухайн үеийнхнийг алтан үеийнхэн гэдэл маш их хүндэл биширдэг байсан. Үнэхээр би яагаад алтан үе гэж нэрлэдэг байсан бол доо гэд ингээд одоо том жүжигчдийн намтар дуртгалаас ингээ харж ирсэн. Тэгэхэд тэд ингээд нэг яалтчгүй нэг багаар ажилладаг байсан. За одоо хондоо. За тэр залуу хүү театрт тоглож гин. Тэр нэг тэр дүр дээр нэг жаахан тэгээд байна шүү. Тэрийг ер нь чи нэг дааж аваад нэг жоохон зөвшрүүлнэ байгаа ч гэдэг юм уу те. Тэгжээч тэр бүхэл бүтэн театр гэдэг зүйлийг ингээд нэг соёлын дор болгоод зангидаад нэг хамт олонны дунд яг ингээд
хамт олон болгож өргөж шүү дээ. Халамжлан хүмүүжүүлэгч гэж нэг жүжигчин заавал нэг одоо төгсж ирсэн маншиг имийг заавал дааж авт. Одоо тэр алтан үе гэж яриад шүү дээ. Тэд нар бол нөгөө дааж авсан багшд нь хэлдэг. Зүгээр багшд нь очиод тэр халамжлан хүмүүжүүлэгчд нь очиод за энэ хүүхд чи ийм байх шүү. Энэ талаар нь байгаарай. Энэ талаар нь ажиллаарай. Тэгтээ бол бас л айдг юм аа. Ер нь бол чичрээс бол ер нь гарахгүй шүү дээ. Нөгөө юм бэргээтэй тий. Эргээтэй. Тэд нар чинь бас өөрөө их өөрсдөө их тийм аатай шүү дээ. Тэгнь. Тэгэл орж ирэхдээ гэл ингээл зүгээр юунаас одоо гаднаас орж ийл гам уншаад ч юм уу бүдүүн дуурал ингэхтэр зэрэг тэр чинь ингээд чичигж байгаа юм чинь. Гомсонгоос би бол одоо гоё өгшөөс амаргүй байхгүй. Хүүхдүүдтэй нэг тоглолтсон тийм байсан чинь. Тэгэл театр гэл дуурахтаа би нөгөө талаар нь гүгээд нөгөө юугаараа өрөөлөг орох гэхээр энэ талаас дуурал ингээд зүхтааж нэг юм ордог байлаа шүү. Аав гэдэг хүн тийм л байх. Тэгэхээр аав гэдэг хүнээс бол хүн заавал нэг бэргдэг, заавал нэг зочирддаг. За аргагүй л миний аавтай цуг осол цогтойж идэг кинонд тоглож байсан юм шүү. Тийм шүү. Тэр зэрэг яах аргагүй одоо үнэхээр юм одоо айж имэж ааваа гэхээс өөр аргагүй байхгүй л. Ямар сандаа өглөө 6 цагаас нөгөө шуудангийн сонин дээр очирлоо шүү дээ. Тэгээ хөгшчүүд дандаа ингээд очирлцсан байж дээ. Өглөө 5 өнгөрөөд 6 шахуулаад гүйж очиод цуг очирл зогсохгүй бол загнуулна. Тэгээд цуг очирлаад цуг ийшээ театр руу явна. Замдаа зөндөө юм ярина. Нэгнээс нь салангууд нөгөөх нь бариад авна. Ингээд одоо ааваас аав дамжиж явсаар бол тэгээд театр руу орно шүү. Тэгээд залуу хөвч яах юм бэ? Жоох нойрмог байгаа нөгөө ширээнийхээ хажууд нөгөө сонингоо дэлгэчээд үзэж байгаа юм болоо тэгээд дохиод унтчих шүү. Тийм байх. Тэгээ нөгөө аав хүн чи яах юм бэ? Аав чи шалгана шүү дээ. Тийм шүү. Ингээд харсан чинь сонингоо юм уу ройло уншичээд сайн байна. Сайн шүү, сайн. Миний хөө. Гэт ингээд хэрвээ яг ингээд зүгээр байж ивэл загнуулна. Тийм учраас ингээд бүх юм яг л аавын хүмүүжлээр, аавын заавраар одоо яг ингэж л театр хүмүүжигдсэн шүү дээ. Би бол тэгээ бүгдээрээ л ийм мэдлэг оюунтай улсууд учраас бүх этик, ёс, дүрм одоо юу байдгийг тэрийг л ингээд өвлүүлж яах гэсэн үг шүү дээ. Яг үндсэн. Тийм байна. Тэгэхээр зэрэг эцэг байхаас өөр аргагүй шүү дээ. Эднээс айхаас өөр аргагүй шүү дээ. Би бол одоо том биеттэй хүнээс нэг айгаад байдгүй зүгээр. Үндэ юм уншсан толгойтой мэдлэгтэй хүнээс бол би хүчээ айдаг. Энэ бол миний айл. Одоо бол ингээд нас жоохон явах тусам үндэ эднийг үндэ амар их санах юм. Тэр театрт байсан биднийг яаж хүмүүжүүлж, яаж сургаж, биднэрт яаж зааж исэн тэр юмнууд маань одоо ингээд нэхэгддэг болдгийм байна. Тэрнийг одоо бурхан шүтдэг манд шиг амтан бодвол тэдний бурхан шиг шүтж амьдарч шин. Сэтгэл дотроо хүн хадгалаад явах шиг сайхан юм байхгүй шин. Одоо ингээд та мэдээж нөгөө урлагийн томчуудтай маш олон жил ажиллаж өнгөрүүлсэн байна. Цагааны цэгмд гэдэг одоо тэр хүний нэг юм дараа нь ингээд хүмүүсээ сонсож байхад ингээд миний аав ер нь нэг ийм хүн байсан юм байна штэ гэдэг тийм ойлгоц танд ер нь яаж бууж ирсэн бэ? Тал талаас л янз янзын мэдээлэлүүд ирсэн байх л та. Түүийнхэн байсан учраас тийм учраас ярьдаг байсан. Ер нь зөвхөн мэдээж сайн хүнийг сайн л ярих. Тийм. Муулахгүй нэмэн цэгмдгөө тэгжсэн. Цагааны хажууд нэг цай аваад тэгээд зэрэгцээд гифт хийсэн гэж хэлсэн байхгүй юу? Алт үлгээд. Ямар сонин. Тэгээд заа авч чадаагүй. Ер нь бол би бол дотоод тэгж боддоо шүү дээ. Манай аав сайн ч юм байсан, муу ч юм байсан. Ягаад гэвэл би өөрөө нөгөө жүжигчин учраас хүн судалдаг хүн учраас гээд бас өөрийгөө дүүлгээд идэвхгүй. Тийм учраас заавал манай аавд нэг муу юм байсан байж таар, сайн байсан байж таар. Энэ хоёр заавал тэнцвэртэй явах хэрэгтэй. Хүнд ер нь тийм. Би одоо дандаа өөрийгөө сайн юм хийсэн гэж хэлэхгүй шүү дээ. Би муу юм хийсэн. Зүгээр би тэгж боддог. Тэгтээ мэдээж одоо энэ амтан хүний ярьж байгаа энэ хуучуулын ярьж ирсэн энэ түүхнээс ингэхэд бол ерөөсөө зүгээр ямар ч өөгүй хүн байсан юм шиг ярьдаг шүү дээ. Ер нь бол нэг муус хүн байхгүй аав юм аа.
ягаад гэвэл баг бүгдэнд нь багш байсан юм шүү. Тийм байна. Яг гэвэл багшаасаа тэр эрдмээ аваад өөрийнхөө талхыг тэндээс олсон юм чи яах юм? Хэн болох юм? Зүгээр лувсан шаргуугаар хүртэл багшаа гэдэг юм л. За. Тэгээ би нөгөө хүүхдтэй найз юм байгаа. Бид нар тэгээд нэг өдөр утсаар ярингуут хүш манай аавын багш нь танаа аав юм биш үү? Чи ханаас ичээд ингэж байгаа юм гэсэн. Би харин ном уншаад байж энэ яг тэгж бичсэн байл гэдэг юм жилээ. Тэгэхээр чин одоо надад бол муулахгүй байхгүй. Зүгээр одоо ингээд Монголын ард түмний дунд яригддаг зүйлс нь асар сайн жүжигчин байсан юм гинлээ гэж. Тэгээ тэр нь юугаар батлагдчихна гэхээр за одоо юу гэдгийм дээ. Нэг харамсалтай зүйл нь жүжигийн тэр бичлэгүүд үлдээгүүд би их харамсдаг. Ягаад тэгэхээр тэр чинь нөгөө телевизийн урлаг үүсч эхлэегүй шахуу байсан үед тийм ээ. Хамаг одоо мундаг жүжигүүд тэр үед л тоглогдчихсэн бөмбөр ногоон. Кинонууд бол ялчгүй үлдсэн байгаамаа. Тийм тэгээд би ч одоо заримдаа ичдэг шүү дээ. Манай аавын одоо тоглоод амтэн ард түмний дунд ингээд нэр хүндэд очсон нэг 6 кино л байгаа шүү дээ. Тийм. Гэсэн би 100 гаруй кинон тоглолцоод нөгөө 6 киног нийлэхгүй л яваад шүү дээ. Дайнд нөрөхгүй гэж байгаа шүү дээ тэр чинь тийм. Тэгээ бодоод байхна ер нь бол өөрийгөө эр хүн гэж хэлэх үү урлагийн одоо нэлээд том орон зай ажилтдаг жүжигчин энэ гэж ярихад бол жоох ичмээр л юм болчихж байгаа. Нэг одоо за хэдэн сартай байх юм бэ? Зэгнбүү өнгөрдөг чинь жоохон байсан баха. Нэг хүрээгүй байсан баг тий. Тэгээд тэр үед одоо Төмөрөтөр ах нэг 5 мав хавцал байсан болов. Тийм 6-тай. Тий. 6-7-тай тийм шахуул байсан. Яг нөгөө юу гэдгийг ингээд олон хүүхдтэй айлын хамгийн томчууд бол ингээд аавын оронд аа болоо явчихдаг үе байдаг шүү дээ тийм. Тийм манай хамгийн дээдлийн ах Төмөр Зориг гэдэг байсан. Шагаар авдаг байсан. Тийм шагаар авдаг. Тэгээ тэр маань л авч явдаг байсан дөө. Тэгээд ер нь бол тэд нар чинь нөгөө гадаад руу ингээд сургуульд яваад нэг нь уул уурхайн инженерд сургуульд яваад манай эгч маань Свердловск руу консерваторт яваад тэгээд манай ах багшийн дээд сургуульд ороод манай доотлын эгч барилгын техникум төгсөөд ингээд Эрдэнэтэд яваад ингээд тэгээд би үлдсэн хоёр дүүтэйгээ. Тэгэл яг хэвдээ мэдээж баг байхад чинь ганцхан ээж маань тэгэл хижээгээл ингээл явна. Хань ижил байхгүй, ер нөхөр нь байхгүй. Тэгээ ганц би эмхтэй одоо 5-6 хүүхэд аваад чирээд амьдрын гэдэг бол хэцүү шттэ. Ээжийг л их боддог юм да. Би одоо амьдралдаа ээжийг боддог учраас нэг ер нь бол нэг эмхтэй хүндтэй гэж гармаар хүрэх ч юм уу тийм юмд би аюу зүрх сэтгэлээс аюу дургу. Ер нь гоо чадлагүй хүн л эмхтэй хүн. Гоо эмхтэй хүний бодоод үзтээ. Эмхтэй хүний одоо хаана цохох вэ? Гоо зүгээр л бодоход тэр шүү дээ. Гоо би мэдэхгүй байна. Тэр бол нэг бол ерөөсөө зүгээр сэтгэл санааны өвчтөй тийм саажилттай. Одоо тийм л улсууд байдаг байх та. Тэрнээс ш одоо зүгээр мэдхгүй байна. Зарим улсууд ингээд хань ижил авлаа мавлаа гэл ингэдгийн. Тэгээд би бол юу гэж ойлгодог вэ гэхээр миний хар амьдралд бол би бол тэр охины наваас сууж байгаа бол ээж аавын л харилцах ёстой л гэж би ойлгодог. Надаас илүү тэр хүн ээж аавдаа л хайртай байгаа. Тийм учраас би эсрэгээр нь ээж аавын хайрладаг бол энэ хүн намайг чи хайрлана гэж би ойлгодог. Магадгүй энэ жүжигчний мэргэжлийн маань нэг хэсэг байх л да. Би тэгж л ойлгодог. Ер нь судалгаагаар тийм л байх шээ. Тэгээ одоо би оюутнуудаа юу гэдэг вэ? Ээж аавгаа хайрлах чадахгүй хүн хизээч хэнийг ч хайрлахгүй шүү л гэж заадаг шээ. Одоо ухаанда та 85 онд анхныхаа гол ролийг авлаа гэж түрүү ярьлаа шүү дээ. Тийм. За тэр үед ингээд сургууль төгсчөөд драмын театрт Дама драмын театрт гол роль авна гэдэг бол одоо тэнгэрийн өмдөг. Би бол тэгж бодож байна. Тэгээд цаашдаа ингээл гол роль аваад улам дээшээ өсөд ивжэл ингээл явах тусам нөгөө бидний одоо ярьдаг нөгөө оддын өвчин гэдэг нэг юм байна. Тэрийг та ер нь яаж давж товсон юм бэ? Гэхдээ хүмүүс бол өстой мондог тоглоод гайхалтай байна гэдэг. Тэгээд би бол нэг дотроо ер нь айцтай шүү дээ.
Тэгээд өдөр болгоно нөгөө томчурчин бүгдээрээ дагуулж явна шүү дээ. Алинашрт юм. Одоо тэрийг хийсэнгүй. Тим юм байх хэрэгтэй, ийм юм байх хэрэгтэй. Хоёр атгаад энэ талд баригдсан шүү дээ. Хоёр атгаад энэ талд баригдсан шүү дээ. Тэр томчурчин дандаа зөвлөгөө өгж байгаа шүү дээ. Тэгээд нөгөө сургуультай хийчихэд тэгээд гараад ирэхлээр яагаад чи миний юм хийхгүй байна? Чи яагаад бүгдийг хийж чадахгүй шүү дээ би. Болгоо өгөхгүй шүү дээ. Тэгээд тэд нар зарим нь гомддог л байсан баг. Мэдээж уурлаа. За энэ хүүхд үг авахгүй юм байна. Тэгээд хамгийн сүүлд нэг премьерийн тоглолтын дээр эхний тоглолтын дээр нэг хүмүүс амар алгадчихсан. Тэгэхэд би нэг ёо одоо дуусч байгаа юм болоо даа л гэж би бодсон байхгүй. Тэгэл орж ирэл баахан цэцэг мэцэг аваад одоо гоё сайхан тоглолоо гээд багш нар юу ягаал баяр хүргээл ингээд тэгээ манай хоёр багш орж ирсэн юм аа тийм. Чи одоо дуусаагүй дөнгөж эхэлж байгаа шүү гэсэн. Тэгээд юм дуусна гэж байдгүй юм биш. Эцэстээ толно гэж юм байдгүй юм байна. Тэр оргилд нь хүрнэ гэж юм байдгүй юм байна. Тийм учраас үргэлж мөнхөд ажиллаж байгаа. Мэдээж залуу нас гэдэг бол тухайн аагаар бол маш омглон хийдэг. Яг гэвэл хөдөлгөөн бай. Тэм чин заалгацсан эрдэн байна. Тэрнийг шалгуулах гэж байгаа ааг омог байна. Тэнд бол дутуу юм юу ч байхгүй шүү дээ. Ганцхан жоохон тамирдвал ухаан дутуу баг. Коллежтой тийм шүү дээ. За тэгээд яг тэр үед бол ойлгосон. Манай багш нарч байсан би ерөөс гол оролуудыг аваад эхэлсэн шүү дээ. Ерөөс бүгдийг л авч ирсэн. Залуу хүний л дөрөв би аваад байсан. Тэр хугацаанд манай гийцийнхэн ч төгсөж ирсэн. Тэгээ гийцийнхэн орж тоглосон. Тэгээ зарим нь ч одоо тэр театраас гараад явцгаасан. Тэгээд би тоглоод байсан. Ер нь бүх л гол оролыг хийсэн. Ер нь бол хийж л байсан. Тэгээд 90 онд зах зээлч эхэлсэн байх. Тэгтэл за одоо бол ер нь хүн чинь бас нэг залуу насных учраас эндээс за ер нь би драмын театрыг нуруунд дээр авч яваа юм байна. Ямар драмын театрыг штэ. Бурхан минь. Тэр өөрийгөө драмын театрыг авч явж гин гэж бодоод байгаа. Драмын театр чи өөрөө улсын театр учраас баг Монгол улсын ганцхан театр байна шүү дээ тэр чинь. Тэрийг нуруунд дээр аавна гэж би бас нэг дэлхийн хүн болох гэдэг надад өөрийгөө бодоод байвал. Улсын баг ганц болох гэдэг шүү дээ. Тийм хэмжээнд очт юм байлээ. Ингээд ирэхлээр 90 он чи өөрөө задгаарч эхэлсэн. Бүх юм задарсан. Ингээд ирсэн чинь хүмүүс мэдээж бид нар ч гэсэн задарч байгаа шүү дээ. Театрыг хүн үзэх явуулаад ингээд яваа те. Ингээд ирсэн чинь хүн болгон уулзсан гутаа. Нөгөө таардгүй байсан хүн маань удамжин таардгүй байсан хүн маань удамжин таарад ихэхээр яах вэ? Тэр үе чинь одоо эхний урсгал нь ихэтэл одоо жишээлбэл за өвгөн төгөн тэгэл ингээл архиуд орж ирдэл шүү дээ. Тэгээд нэг өвгөн төгхлөөр нь яас хөөх ингээд яа тийм ингээд ингэчтэй мэдэхгүй шүү дээ бид нар ч. Тийм шүү дээ. Тэгээд ингээл ирсэн чинь хүн болгон 8 хийжсэн учраас хүн болгон архи өгдөг болов. Энд чи бие тоож байгаа хэлбэр нөх. Асар том хэлбэр шүү дээ. Бүр үзүүлэлтээрээ, үйлдэлээрээ тэгээ гудамжинд цогтуу явдаг болно. Тэгэн штэ. Тэгдэг байсан бүр. Би л тийм байсан. Өвгөнтийг авдраар нь авдаг. Нэг өвгөнт 15 төгрөгч байлгүй хийж. Тэр хайрцагтаа 100 ширхэгтэй ингээд би бол бүгдийг мэднэ. Бүхэл архиудыг уугаал ингээд тэр нөгөө мундаг жүжигчин гэдэг аагаараа л одоо тэгэл тэнж штэ. Тийм байна. Тийм байна. Тэр нөгөө эгонд хижээ гэдэг шүү дээ тэр ч те дотроос нь. Тэгэл маргааш өглөө нь босоод ирэх чинь яах юм бэ хүн дахиад уулзсан гот өө та байсан юм уу наа за ингээд за тэр үед тэртээ Монгол улс бараг далай дотор байсан лөө. Тэгэд энэ үед бол би архи уугаад эхэлсэн. Тэгээд юм би тоож байгаа гэдгээ мэддэг ч юм байлээ те. Архи ууж байгаа юм чи юм тэгээд хавс солиоролтой шүү дээ. Театрасаач гарсан тэгээд нийлээд ер нь 93 оноос эхлээд би урагшаач 8 хийж үзсэн, хоошооч 8 хийж үзсэн. Тэгээд солиороод ингээд архиа уугаад ингээд нэг мэдсэн чинь авгаа хөвгтөөсөө салаа тэгээд ер нь бол айхтар тэгээд 10 гаруй жил баг шахуу архи утсан байт юм да. Тийм үртгүй. Тэгвэл өөртөө их зоон байгуулсан тэр. Зүү айл гэж газар. Зүү айлаас урагшаач гардаггүй. Хошооч явдаггүй. Баруун зүүн тишээч явдаг. Яг тэрэн дотор. Яг ийм зоон дотор би өөрийгөө хорьсон. Драмын театр яваад архи утчулсан шүү дээ.
Дөрийн театрт очиод архиуч болно. Филармон дээр очиод архиуч болно. Үзэсгэлэн урчуудын эвлийн хорон дээр очиод архиучч болно. Телевиз ороход л архиуч шүү дээ бас. Тэгэнгүүт тэр болцоог би өөрөө хааж өгч ирсэн. Тэгээ би одоо боддгийн энэ маань магадгүй миний над нэг зүрхэн дотор нэг хадгалаастай юм байдаг. Аавынхаа нэрийг Монголын ард түмэнд мартуулахгүй юмсан. Ахынхаа нэрийг би цуг авч явах үүрэгтэй. Тэгэд энэ үүрэг маань ингээд дотор байдаг. Тэгээд ажилдаа орох ихлээр ажил маань нэг тийм өөрөө орох бэлтгэл байхгүй болсон. Архиусаар байна. Тэгээ ийм нөхцөлд орцсон байсан юм аа. Тэгээд нэг мэдсэн чинь цаг хугацаа ч хурдан байд юм байна. 10 гаруй жил болцсон байсан. Тэгээ нэг л өдөр ойлгод юм байл. Тэгэд Эрдэнэ улгаах Үхэж үл болно гэж кино хийсэн. Тэгээд тэрэнд зэлэм давсан юм аа. Тэгээд тэр л яг зогсоосон доо. Танд итгэсэн байж шүү дээ. Тий, итгэхээс гадна манай ах л хэлсэн болов гэж би боддгийн. Би ахтайгаа ирдэ шүү дээ бас. Энэ архиугаад байгаа шиг энийг нэг юм давал наа чин зогсож магадгүй гэж бодсон байна. Тэгээ манай ах надад нэг хэлж ирсэн юм. Би ч гэсэн архиудаг байсан. Тэгээ манай удамд одоо нэг ийм хугацаа байд юм болов. Одоо би чамайг зөвтгөж байгаа юм энийг л дагж байгаа юм болов. Тэгээ болчих байхаа гэж бодож байна. Ах нь архиухаа болоод 10 жил болж штэ. Тэгэд хэлсэн чинь миний нэг дотоос нэг шар үдэлсэн юм аа. Аа. Тэгээ бодонгуудаа энэ манай 10 жил архиухгүй архинаас гараад 10 жил архиухгүй тэсээд байх би одоо яшиг штэ л гэж бодогдсон байхгүй. Тэгээд тэрүүгээрээ үдэл тэндээс пак гэл гарцсан. Тэгэхээр юм яг ингээд тохиронд бүрдэх юм бол бас хурдан байдаг байна шүү дээ. Тийм. Ерөөсө цаанаасаа өөрийнх нь одоо юу гэмдэ дотоод сэтгхүй дотор л нэг юм оч бадрах хэрэгтэй юм бэл. Сайн муу юм их үзэх юм да тэгээд за мууг нь үзчихлээ дээ. За одоо болсон гэл. Тэгээ нөгөө нэр хүнд байхгүй болчихсон шүү Тий. Тэр бол ярилдаггүй. дээ. Яригч юм байхгүй болчихсон. Ингээ байжсэн чинь би өөр мужаа хийж чадах биш. Барилга барьж чадах биш. Барилга барих гэж үдсээ бас. Цэм зурж үдсэн шүү. Тэгсэн миний ажил биш байлээ. Ерөөсөө л кинонд тоглоё гэл. Тэгээ манай киноны сургуульд байсан оюутнууд тэр кино хийгээд эхэлж ирсэн. Тэгээд ерс уухгүй явсан. За үгүй байх хэрэгтэй юм байна. За үгүй байвал би ажиллаа хийх юм байна. Тэгэл ингээд бэлтгэл сургууль хийгээд ингээд явсаар байтал гівгэнт нөгөөх юм лугаа дахиж орж байгаа. Дуртай болж эхэлж байна. Би чинь тэгвэл энэ дүрийг яаж хийх вэ? Тэгээ одоо боддог болсон. Нөгөө мэдрэмжинд буцаж ирж байна. Буцаад ирж байгаа. Тэгээд ирэнгүүт маш олон кино тоглосон байд. Нэг 5 жил 6 жилийн дотор юм уу да. Маш олон кино тоглосон байсан. За баг одоо манай найзууд одоо улсууд ингээд тааралдаад ингээд ер нь чамгүй кино байхгүй нэ гэдэг байсан шүү. Миний амьдралч доройтсон байсан тэр үед. Тэгэд киноны воинд мэдээж тэр чинь хөлс авж байгаа. Тэгээд тодорхой хэмжээгээр тэгэхэд 5 жил 6 жил зарсан байхаа. Тэгэхэд ийм жоохон хүмүүс төрч та чинь жүжигчин байхаа одоо сая таньж эхэлж байгаа. Йоо энийг чинь эргүүлж аавна гэдэг чинь тийм амар биш. Хэцүү. Махан чирчсдэг ясаа зулгаах юм бэл. Яг тийм өнөөдөр та яг энэ нийгэмд одоо тэр нөгөө хэсэг хугацааг та даваад гарцсны дараа яг тийм асуудалтай сэтгэлээр унтсан хэцүүцсэн байгаа эр хүн харчаад одоо хандаад хэлмээр үг санагддаг уу юм байсан. Эр хүн өөрөө чадaltaй байдаг бол өөрөө л гарчих хэрэгтэй юм байна. Чи л мэднэ энийг. Чи өөрийгөө л ойлгоод өөрийгөө л мэддэг бол чи л өөрийгөө л засч чадна. Тэрнээс хэн засч чадахгүй. Өөрийгөө л аварна. Аврал чинь чи өөрөө. Тэрнээс биш хажуу талаас Есүс ч юм уу, лал ч юм уу, тэр манай гандангийн лам ч юм уу, нэг бөө ч юм уу ирж аврахгүй. Бити горд штэ. Ёстой бити гордоор. Тийм байдгүй шүү. Наа чи ёстой хатуу боловч өнөөгүй шүү дээ. Өөрөөс чи өөр хинч чамд хэрэггүй шүү. Чамайг өөр хүн засч чадахгүй. Ганцхан чи өөрөө өөрийгөө засч чад.
Энэ бол их. За нэвтрүүлгийнхаа дундуур бид нэвтрүүлгийн дэмжигчтэй бас танилцуулъя гэж бодож байна. Манай нэвтрүүлгийн дэмжигч бол одоо Morton Residence ажиллаж байгаа. Тэгэхээр Morton Residence бол одоо барилгын салбарт сүүлийн одоо 10 хэдэн жил маш амжилттай явж байгаа. Нэг ялангуяа одоо барьсан байшингууд нь бүгдээрээ бас хэрэглэгчдийн талархлыг хүлээсэн ийм байгууллага. За яг одоо та бүхэнд одоо санал болгож хэлэхэд Зайсангийн одоо зүүн талд буюу Америк сургуулийн яг одоо хойхон талд Morton Residence цогцлбор маань ингээд 3 одоо блок байрнаас бүрдсэн ийм сайхан одоо блок боссон байгаа. За энд бол одоо 3 болон 4 өрөөний сонголтуудтай. За юугээрээ ялгаа байна гэхээр Morton Residence хамгийн гол нь энэ байршилд байдаг одоо ундны ус гэж бид нар ярьдаг. Ундны усны тусдаа бас одоо гүний hodогтай, ус цэвэршүүлэгчтэй мөн одоо усны хатгуулгыг задлах ийм технологиг өөрсдөө асар их хөрөнгөөр хийж чадсан байдаг. Энэ 3 блокны доотол бол тэр чигээр машины зогсоол байгаа. Өөрөөр хэлбэл 375 айлтай боловч нийтдээ одоо бүх зогсоол, гадаа зогсоол ингээд нийлээд 430 орчим зогсоолтой. За зарим одоо хотхнуудад байдаггүй. Өөрөөр хэлбэл нөгөө нэг машины дээрээс сүү өргөөд идэг гэж ярьдаг. Тийм биш. Сүү өргөх тусдаа бас зогсоолтой. Дээрээс нь нохоо мураа салхилуулдаг бас юм тусдаа зонтож гэдэг юм уу. Ер нь хүний амьдрах орчныг маш сайн бүрдүүлж өгсөн юм хотхон байгаа. За Morton Residence-ийн бас тоглоомын талбайгийн донцлогон дээр байх. Энд хүүхдийн одоо биеийн хөгжилд тохируулсан маш үнэтэй сайхан нэг тоглоомын одоо юм төв байгаа. Тэрийг та бүхэн бас хүрэлцэн гэж үзээрэй, анхаарч сонирхоорой гэж бодож байна. Ер нь дэлхийн алдартай одоо олон барилгын брэндүүдийг бүгдийг нэг дор ингээд зөкслөө чадсан хамгийн одоо Зайсангийн энэ хавьтай хамгийн чанартай, хамгийн боломжийн үнэтэй, за мөн одоо тав тух одоо хүний оршин амьдрах бүх тэр нөхцөлийг цогцоор нь хангаж өгсөн ийм хотхон гэдгээр онцлогтой гэдгийг хэлмээр байна. Нэлээд тийм ядарч явхад их тус өргсөн өргөчгээ тэрийг ярьдаг хүмүүс их байдаг шүү дээ. Ялангуяа эрчүүд донд их бай. Танд тийм тохиолдлууд тохиолдож байсан. Мэдээж одоо энэ амьдралдаа болсон зүйлийг өөрийнхөө зүрхнийхээ хаарданд хийж хадгалж чадахгүй байвал одоо юугүй. Миний амьдралд бол тус болсон хүн би. Би бас алдаж ондж явхад намайг түшиж тулсан бас нэг эмхтэй байдгийг. Инхтвэ гэдэг. Төвдөрснээс гарах амьдралын чиг хандлагыг өөрчлөх ийм юмд бол тус болсон. Би бол тэрийг бол ярих ёстой. Энэ бол миний амьдрал бас л нэг гэрлэгээ хийхэд бол маш хэрэгтэй зүйлийг хийсэн хүн байд юм аа. Тэгээд яг хүний амьдрал дандаа тэгш бус байдаг. Тэгээд дандаа шугамар явдаггүй тийм учраас тэгээд энэ сонголтоо өөрсдөө хийгээл. Тэрэнд бол байх ёстой юм байх л жимаараа. Яг яаж нөлөөсөн та нэг тэр түүхээсээ боолцож. За яг нэг зуйл дээр ярих бол ээжхгүй. Нэг цагаан одоогоор манай жив юм да. Зогсдгийг. Тэгээ өнөрөө шараа тайлах гэж байна шүү дээ. Зогсож исэн чинь нэг нөхөр гардаллаад тандгүй нөгөөх. Тэр маань юу вэ гэхээр нөгөө хуулийн дунд сургуулийн сургууль сурдаг байсан байхгүй. Манай дараагийн чатын урд талд чинь нэг юм жижигэн модон байшинд хуулийн дунд сургууль гэж байлаа шүү дээ. Нөгөө драмын уртлын. Тэндээс гүйж орж жүжиг үздэг байсан юм. Тэгээд яг намайг таньдаг байл. Би бас танихгүй маа гэж тэглээд гэсэн чинь би нэг ингэжсэн тэгжсэн гэдэг. Энд юу хийж байгаа юм бэ? Би ээжигээс ахиж байгаа юм л гэсэн. Манай ээж бас өвчтэй байсан маа. Тэгэл байдсан чинь над мөнгө өгдөг юм аа. Ээж мэжтэй сүүм аваач өгөөд ингээд.
Тэгээд мөнгө өгөхлөөр мөнгөний авал буугаад идэж шít нөгөө чи явангуут нь дэлгүүр лүгэл явна шүү дээ. Тэгээ маргааш дахиад зогсчихсон. Дахиад түрээд иртээ. Дахиад алж ийн. Нөгөө чи ирчихсэн. Дахиад мөнгө л авах юм бодож байгаа шүү дээ. Тэгээ гүгээд очисон чи суу гээл тэгэл аваа явцсан гэрлэг байна. Тийш орох гэсэн шүү дээ. Юу вэ нөгөө би чинь тайзан дээр асгадаг юм шүү. Тэгэхэд тэр айлын шал манай тайз хоёр бол өөр шүү дээ. Тайзан үнэтгэлтэй байлгүй. Тэгэхэд 100 айлын шавхайтай байсан айлын тэр шал руу алхна гэдэг болоо шүү дээ. Үнэтэл байл. Яг нөгөө тайзлуугаа тий. Аймар. Утлаа тайлбал мэдхгүй байна. Хэдэн сараар усан дороогүй хүний үнэр ямар байх бол яа. Тийм айл руу орж тэгэл анх одоо тэр айлын хүн болж. Тэрнээс хойш багсаад ер нь амьдралын чиг шугамуд ихэлсэндээ ер нь амьдралыг мэдэрч эхэлсэн. Тэр бас миний амьдралын хувь заяан дотор бас нэг л аз орж ирээл тэгээд гараад явсан л та. Тэнд байсан учраас би одоо сургуульд багш хийдэг болоод тэгээд ингээд ажил төрөл хийдэг болоод ингээд цаашаа явсан шүү дээ. Тэгээд амьдралын замууд маань тэгээд яваад нэгдэл яваад. Надад бол ингэж бодогдоод байгаа байхгүй. Яг 90-ад онд нэг юм нийгэм ингээд шилжих үеэр ийм тодорхой хугацаанд зүг чигээ алдаад энэний хамгийн том хохирогчд нь ирчүүд болчихсон юм уу гэж харагддаг байсан. Миний үед бол арх гэдэг амар юмд одоо амар юм гээл ээж аав маанч вэ ах эгч нарч унч вэ ингэдэг л байсан. Айгаал архичин хүнээс айдаг бид нар ч зүхтаадаг арх гэдэг муухай эдэ энтергээл ингээд шүүмжлээл ингэдэг байсан. Тэгээд дараад нь зах зээл болсон арх хэрэгэлдэг болсон манайх ерөөсөө мэдээж хэрэглэх ёстой идэл байх л да. Одоо би бол харин наоборот би бодож байгаа. Арх уудаг залуучууд ер нь ховлолчих. Хэрэгэлсэн ч ер нь сайныг хэрэглэх гээд байдаг бол. Одоо та ингээд өнөөдрийг хүртэл ойгоох ингээд маш олон жүжиг, маш олон кинонд тоглосон байх. Энд чинь нэг юм зохиолын дүр дээр бол одоо эрэгтэй хүн ялангуяа сайн муу янз бүрийн дүр тоглодог тийм ээ. Яг бодит амьдрал дээр сайн хүн байх хэцүү юм. Надад бол нөгөө хүн өөрөө муу хүн байдаг болохоор би бол өөрийгөө нэг сайн хүн гэж боддгоо юм аа. Ер нь дураараа эрх танхай байсан эцэггүй хүний толгой том гэдэг шиг эрх дураараа өссөн тийм ах нар ч юм хэлдэггүй эгч нар ч юм хэлдэггүй болохоор тэр талынхаа дөрүүдэд ингээд гараад ирэхлээр зэрэг одоо боос ч гэдэг юм уу тийм хулгай ч тийм юмудаа ингээд тоглол. Тэр бол зүгээр л өөрийнхөө юмор тоглож байна. Зүгээр сайн хүнд ингээд тоглоно гэхлээр надад жоохон хэцүү байгаад идэв. Тэгээ би ганцхан нэг дүрэн дээр ажиллаж исэн тэрэн дээр биш үү юу яасан бэ гэхлээр ерөөсөө сайн хүн гэдэг чинь юу юм бэ гэхлээр одоо яг хүнээр болвол сайн хүн гэж юм байдгийг юм. Одоо хүний хувь заяа сайн муу хоёр цэнгэн дээр явж байна тийм үү? Нэм хас хоёр цэнгэн дээр. Зүгээр л сайн хүн гэдэг маань муу юм баг хийгээд сайн юм тэрнийхээ арай илүү хийсэн хүнийг л сайн хүн гэдэг юм байна даа л гэж би амьдралд тэгж судалгаагаар олж авсан шин. Амьдрал өөрөө тийм юм байна л гэж ойлгож байна. Сайн хүн муу болохыг алиг тэр их юм бэ? Бас тийм үе биш. Би одоо тэр онгорч яваа тэр чинь муу үйл шүү дээ яг үнд. Тий. Өөрийгөө сайн л гэж бодоод байгаа болохоос биш тий. Тэгэхээр нөгөө инээдтэй байгаа хгүй хэлбэрт нь агуулгатайгаа зөрчилдөөл яваад байгаагаа өөрөө ч мэдэхгүй болох тэр тэнгэл хүн байж таарна шүү дээ. Тэрийг ойлгож чадж байгаа хүн сайн хүн болчиход байна л да. Тэрнээс хүн бүх юм биш шүү. Амьдрал байхгүй юм байхгүй шүү. Хоёр хүүхэдтэй тий. Хоёр хүүхэд. Ер нь одоо хүүхдүүдтэй хэр аав байсан бол гэж боддгоо. Ер нь би нэг муу аав шүү. Яа тэгэхээр миний ажил маань өөрөө ерөөс өсгөх, хүмүүжүүлэх тэр хугацааг надад өгөөгүй маа. Тасралтгүй ерөөсө тэнд театрт. Би багасаа ч хүүхдтэй болсон. Би 18, 10 дугаар анги төгсөөл авгаа авсан шүү дээ. Оо зөө. Тэгээд манай авгаа нэг 19-т нэгдүгээр курст байхдаа манай хүн жирэмсэн болоо. Тэгээд хүүхд гараад тэгэл тэр хүүхд маань хамгийн том нэмэгтэй байсан. Тэгээд тэрнээс хойш би
одоо багшийн дэд сургуулийн 4 жил сурсан. Шөнө өдөргүй ажиллана шүү дээ. Хаана хүүхдэд өсгөх юм бэ? Хаана хүүхдэд харах юм бэ? Тэгээ манай хүн чинь чөлөө аваад, жилийн чөлөө аваад нөгөө хүүхдэд харна гэдэг. Тухайн үедээ жил чөлөө өгдөг байсан юм чинь. Тэгээд байсан. Тэгээд яваад байсан, дараад нь сургууль төгссөн, театрт орсон. Бас театр чинь бүр завгүй болгоцсон. Тэгээ над чинь нэг хугацаа авсан бодвол хүүхдээ хүмүүжүүлэх л байсан байх. Нэг талд нь бас золиос байж гин тий. Урлагийн Хүүхдээ хүмүүжүүлэх ажил байхгүй болсон. Би зөвхөн цалингаа л авчих. Өөр ямар ч дэвгүй гэсэн. Энд чинь нэг тал нь сайн байгаа ш, нөгөө тал нь заавал ийм эсэргээр сайнны ард тал заавал саар юм байдаг ш. Тэгээд би хүүхдээ хүмүүжүүлэх тийм. Надад хугацаа алдаагүй. Зүгээр уралдаа хүмүүжигдэх хугацаа бол тэндээ их байсан баг. Тийм байна. Гэхдээ би нэг юмыг л ойлгодгоо. Ер нь бол яг би амьдралдаа үр хүүхдээ хүмүүжүүлж чадаагүй ч юм уу. Үр хүүхдээ юм ойлгоход өгсөн байсан ч миний хүүхдүүд өнөөдөр яг өөрийнхөө чиглэл замаар хүний амьдрах ёстой этик ёс зүймээр амьдраад явж байгаа. Надад харин миний 2 хүүхэдтэй байна гэдэг бол надад бол их бага санагддаг. Харин миний охин бол намайг их олон болгож өгч байгаа. Энд нь би бол охиндоо баярлдаг, би хүргэндээ баярлдаг. Тэрнээс цагаан цэгмэдийн удам гэдэг удам ер нь өргөн дэлгэрэл байх хэрэгтэй гэж би өөрөө дотроо бол магадгүй намайг өштэй хүмүүжүүлээгүй дээ миний аав гэсэн ч би Монгол улсад юм хийгээд, юмаа үлдээгээд тийм ээ ямар ч байсан энэ нэг жүжигчин орон зай ижлээд байсан юм шүү гэдэг тэр нэр хүнд нь миний хүүхдэд бас хамт явна гэдэг бол бас гоё юм шүү дээ. Гэр орноос төр үүсдэг болохоос биш төр шууд гэр орныг үүсгэж болохгүй шүү дээ. Яг энэнтэй адилхан би бол жижиг юмнаас дандаа том юм эхэлдэг. Тэр том юм маань цаашаа дэлгэрдэг, явдаг. Ийм л юм л одоо зарим нь бол мэдээж ир хүн гэдэг өөрийгөө боддог ир хүнсүүд хийгүй хүн бодвол ир хүн ч юм уу тийм юм бодоод байж магадгүй. Миний хувьд бол би өөрөө яг тэгж л боддог. Би өөрийнхөө зорилгыг биелүүлж яваа. Надад зорьсон зүйл би сонгосон зорилго байна. Би аавынхаа нэрийг мөнхчүүлж явах ёстой. Ахынхаа нэрийг бодолцож явах ёстой. Өөрийнхөө нэр хүндийг яг бидний төвшөнд биш юм а гэхэд ямар ч байсан эдний төвшинг бид нар бүрхэхээр тийм хэмжээнд явах ёстой гэдэг надад зорилго байгаа учраас эндээ итгэлтэй байхгүй бол би гэсэн би одоо ер нь таарах юм да гэж бодвол амьдрал өөрөө утгагүй болчих шээ. Амьдрал чинь хүн зорж л амьдрдаг шүү дээ. Тэр зорилгоо биелүүлэхийн тулд бид нар сонгодог шүү дээ. Тэгээ сонголтоо хийгээл амьдрч шүү дээ. Гэтэ манай энэ эхнэр бол одоо юу гэдгийг дээ. Надад бол тийм тэнхээ байхгүй. Би бол айл өөр авгаамаа хүрт гараад өөр хүнтэй суугаад хүүхэд нөхөд гараад аз жаргалаа ирээл явчих байсан ба. Тэгэхээр ингээ хүлээн гэдэг надад бол байхгүй тийм. Тэгэхээр би бас л бэргүүл байгаа. Болоогүй дэш. Тэгээ одоо хизээ ирэх юм болох гэдэг. Ер нь болно гэж байд юм уу? Би сая тэгж асуумаар санагдав. Байхгүй. Үнэхээр тийм туйл бол байхгүй. Зүгээр яг дэгийн хувьд бол иймэрхүү байх юмаа гэдэг нэг дэглэм бол байж болж байгаа юм. Тэ? Одоо трийг позица бариад ингээд яваад болж байгаа юм. Одоо гэр орноо тижээдэг, авгаа хүүхдээ зодддаг, авгаа хүүхд мөхтэй сургууль соёлтой болгодог ингээд яваад байдаг нэг энгийн одоо тийм юм байна штэ. Тэрийг бол эр хүн гэхэд бол бас юутай хайцсангүй дутуу. Тий. Тэр эр хүн гэж өөр хүн байна. Нэг өөр юм байна. Одоо яах вэ? Нэг бие тооцсон мань мэтийн юмнууд бол яхаа би эр хүн гэж яваад байгаа. Энийг ч мэдэхгүй шүү дээ. Яг үнэндээ. Гэхдээ нэр амьдралд одоо нэр категори гэж байхгүй маа. Яг тийм амьдралыг амьдрал гинэ. Одоо тийм имийг одоо эх орн гинэ. Тийм имийг одоо юу гэдэг эр зэрэг гинэ энэ төр гэдэг. Яг ингээд томьёолчийг гэхлээр томьёо байхгүй энэ амьдрал. Энэ хамгийн хэцүү байдаг.
Одоо ингээд хүүхэд ахуй наснд нэг өөр, өсвөр наснд нэг өөр. За жоохон залуу их сургуулаа төгсөөд ажлын гараан дээр ирсэн үед өөр. Бүгд өөр үе үедээ. Миний бодлоор бол тийм байдаг. Гэхдээ яг миний үе бол социализмын үе байсан. Баг 10 жилийн нас бол одоо хамаг муу муухай юм хийгээл автомат болж ирэвэл одоо тэр хүн эр хүн л гэж ойлгодог байсан тийм. Миний 10 жил. Тийм. Гэтэл дараад нь их сургуульд ороод ирсэн чинь яасан бэ гэхлээр ерөөсөө боловсралтай хүн тийм эрдэн боловсрал дээд сургууль төгссөн хүн бол ерөөсөө эр хүн юм байна гэдээ ойлгоцсон. Театрт ороод ажиллаад эхэлсэн чинь нөгөө эр хүн гэдэг ойлголт маань юу вэ гэхлээр манай театрт бол урлагт бол өөрөөр заадаг л да. Тэ өөр шүү дээ. Хүн чанар тэ сэтгэл зүй одоо юу вэ? Тийм заадаг учраас бид нар өөрсдөө их ухаантай хүн тэ ухаантай хүн чанартай хүн эр хүн юм байна. Тэр боддог тэ. Тэгсэн одоо ингэж явсан чи юу вэ гэхлээр аль нь ч биш юм бэ? Эр хүн гэдэг чинь өөрөө сонголт хийдэг. Сонголт гэдэг ерөөс амьдрал байд юм байна. Амьдрал та өөрийгөө сонгодог. Ерөөсө тэр сонголтын дээр зүйл хийхгүй бол алдаа гарна. Чинь нөгөө яг жинхэнэ ухааны талаас нь бодоод шүү. Аль чимийг сонгоно шүү дээ би. Дэлгүүр тувц сонгоно. Өөрийнхөө амьдралыг сонгоно. Амьдралынхаа ханыг сонгоно. Тэ? Гэр орноо сонгоно. Бүх юм. Бүх шатнд. Ерөөсө энийг л сонгож чаддаг хүн л эр хүн. Тэгтээ жаахан зөв тал руугаа сонгосон. Мэдээж бүх юмыг зөв сонгоно гэж байхгүй. Буруу сонгочоод зүгээр ганцхан тэр буруу сонгосноо алдаагаа ухамсарлаад зөв болгож чадж байгаа гэдэг байна. Тийм ээ. Тий. Алдаа штэ. Сонголт гэдэг чинь тийм амархан биш шүү. Биш. Зүгээр яг эр хүн гэдэг бол ерөөсөө сонголтоор зөв хийх ёстой. Ямар ч юмыг. Алдвал маш хурдан одоо маневр хийх хэрэгтэй тий. Манай нэвтрүүлгийн 2 дахь дэмжигч бол Орион байгаа. За Орионыг одоо хүмүүс сайн мэдгүй улсууд нь бол солонгосох гэж ойлгоод байдаг. Гэхдээ Орион бол одоо яг үнэндээ Японы одоо PIF, Японы шар ариг. За 1957 онд Японы одоо Окинава аралд анх одоо үйлдвэрлэгдэж гарсан ийм одоо PIF байгаа. Тэгэхээр Орионы нэг онцлог юу вэ гэхээр Окинава арал маань өөрөө маш олон одоо уулын цэвэр тунгалаг одоо аршаан булгууттай. PIF-ний одоо гол амт юундэ байдгүй гэхээр усандаа байдаг. Өөрөөр хэлбэл нэлээд тийм зөөлөн сайн устай газрын PIF бол их сайхан амттай болдог гэж ярьдаг. Тэгэхээр энэ бол одоо Окинавагийн уулын одоо булгийн усаар хийсэн. За дээрэс нь Германы болон Чехийн зүрх цэцгийн одоо хамдаар хийсэн хамгийн сүүлийн үеийн дэвшлээ технологиор ингэж гаргаж авч байгаа шар ариг байгаа. За Японууд бол Орионыг одоо өөрсдөө Окинавагийнхан ялангуяа энэ бол шар ариг биш ээ. Энэ бол одоо амралт, баяр, зугаалга, гэр бүл бүгдийг нэгтгэсэн ийм өвөрмөц соёл гэж үздэг юм байлээ. Энийг та бүхэндээ өнөөдөр бас танилцуулъя. Энэ бол Орион. Одоо яг нэг өөрийнхөө аягүй сайн одоо мэдэх гэдэг жишээ гэвэл Дорцамбо найруулагчийн талаар ярьж байлаа шүү дээ. Таны багш. Сүүл театрын одоо бас манай урдаа барихны найруулагчдын нэг хэр хүн байсан юм бэ? Одоо мэдээж одоо эр хүн гэж хэлэхээс өөр аргагүй. Тэр хүн бол олон нөхдөдтэй үерхэж чаддаг. Сайнтай ч үерх, муутай ч үерх гэж. Мэдгүй муутайгаа илүү их урт хугацаагаар үерхдэг байсан болов гэж би боддгийн. Яг тэгэхээр өөрийнх нь их позиц байдаг л да, өөрийнх нь үзэл бодол байдаг. Тэр нь юу гэхээр ер нь ямарваа нэгэн гэр бүл дотор өөрөө их юм театрт амьдарч юм хүрээ их томтой тэгж амьдарч сурцсан хүн юм шиг байна. Тэгээд альч гэр бүл дотор одоо манайхч байна уу, танайхч байна уу? Гэр бүл дотор хамгийн муугаал ээж эцэг хоёр өөдөн татж явдаг үст. Яг тэрнтэй адилхан манай хүн яг л тийм л байт. Тэгэхээр энийг одоо аргагүй эр хүн гэхээс өөр арга байхгүй шүү дээ. Муу яваагаар татах гэж оролддог шүү дээ.
Тэгээ тэрэндээ өөрөө юм уу зориулдаг тийм л тэгээд тэр өөрийнх нь мэрэгжилч өөрт нь нөлөөлдөг байх. Би бол нэг яг дотроо бол би юу гэж боддог вэ? Би дурдсан буу гшгэл тийм ир хүн байх юмсан л гэж би боддог. Идеал байна шүү дээ тийм тийм. Идеал нь ерөөсөө нэг тэр хүн шиг л болчихвол одоо би одоо нэг хүн болсны нэг одоо гавьяач юм шиг над санагдаад байгаа байхгүй. Гэхдээ тэр доторх философийг би ойлгохгүй байна л да. Маш их юм боддог байх, маш их юм мөрөөддөг, маш их юм хийхээсэн гэж боддог байсан баг. Наа ч нөгөө богинохон нассан учраас тэр юмнуудаа дуусгаж чадаагүй байх л да. Тийм. Тэрийн шиг зүгээр надад мэдгдсэн, надтай байсан тэр хугацааны шиг л тийм ир хүн болчихсон гэж байгаа шүү дээ. Цаашаа тэр ир хүн ямар амар том юм хийгээд том ир хүн болохыг би мэдэхгүй л байлаа л да. Зүгээр надад үзэгдсэн тэр факт баримтуудаар нь би яг ийм ир хүн болчих байсан л гэж би боддог. Яг энэ залуу гэдэг юм уу өсвөр насндаа төмөр зөрөг ах, төмөрөтөр ах хоёрын хинээс үлгэр дуурайл авсан юм бэ? Ер нь би том ахаас. Тий. Манай том ах чи ондоо хүн шүү дээ. Том ахын одоо үлдсэн танд амьдрал твшил болсон зүйлсүүд юу вэ? Ямарваа нэг юм дандаа дайчин бүр нэг л шулуун замаар бүр ингээд дайрах гэдэг тэр зам байд. Яг баг. Ерөөс яг л тэр нэг шийдөө шийдчихдэг. Тийм л зан чанар байд. Төмөр зөрөг ах чинь ямар хуу темперамент юм бэ? Ер нь уйхан, айгүй их найзтай, айгүй их нөхөртэй, айгүй шийдэн, арай л энэ дүүртэн. Тэгэл хүн болгоныг л наашин, хүн болгоныг л тэгсэн тийм хүн байдаг шүү дээ. Би харин таныг зүгээр яг хуу тэр шагаа харван дээр их өвийн бас авсан байх та гэж бодоод идэг шүү дээ. Тэр нь бол мэдээж зүгээр намайг бол анх тэр шагаар бол оруулсан. Хуруу тавихыг зааж өгсөн багш нь байхгүй. Тэгээд дараад нь би бол бие даагаад ирэнгүүтээ тэр ахтай чинь бас тоглоно шүү дээ. Чи одоо сайчуул юм чи. Би сайнтай тоглож сайн болно шүү дээ. Тэгээд ах махыгаа хожиж идэх байхгүй. Тийм. Тэгэхээр сүүлд нь бие даагаад ирэнгүүтээ том багуудад одоо халахын мундаг том нэртэй харваачлаа шийдээд очиод ингээд тэрний багд ороо тэгээд ингээд тоглохлоор ер нь бол тэгээд мэдээж ах маань жоохон настай болж байгаа. Тэгээд дээрээс нь би чи эд явж байгаа хүн чинь манай хүнийг нэг 3 хоноход би 4 онцох жишээний. Тэ? Нэг суудал тэр хүн битүү тавихад би 3 суудал битүү тавьчих жишээний болоод ирж байгаа. Тийм тэгэхээр бас л би тоон штэ хүн чинь би халахад одоо мундаг хүн болчтой л гэж бодогдсон штэ бас. Тэгээд нөгөө мундаг хүн хажууд бас ингээд байдаг. Тийм юмуд байсан учраас бас тэгээд манай ах чинь тэгээд яг сайхан хожигдсон ч тэгээд за сайн тоглоорой. Тэр дээр нь тэгж шүүгээ заавал тэгж хилдэг. Манай ахтай ер нь их адилхан хүн штэ. Би айгүй авиастай ер нь жүжигчин болсон бол болохоор байсан гэж би ойлгодог. Ер нь нэлээд сайн жүжигчин байж болохоор байд. Ер нь айгүй амархан итгэн. Сүүлдээ хоёлаа кино үзээ сууж байгаа ингээ харахад манай хүмүүс суужидлаа. Өгшөвчтэй гингүүд цаанаасаа ингээд уйлмаар санагдаад байд юм уу гэ. Тэгэхээр надаас илүү эмоцтой бай. Темперамент сайтай. Таны ямар зан чанар надад их бууж таалагддаг вөхөр ерөөсөө их тийм худлаа байдаг юм л дээ. Я байгаагаараа үнэн бол үнэн, чадна бол чадна, чадахгүй бол чадахгүй тэрийг альчдаг. Тэгээ энэ бол өөрөө бас нэг юм эр хүний нэг чанар ялцчгүй мөн гэж би боддог. Тэгэхээр танд одоо юу гэдгийг энэ зан чанар бол мэдээж гай болж исэн үе зөндөл байдаг баг л та. Яриад ингээд юмыг аргацааж барих ямар хэрэгтэй юм бэ? Баригдана шүү дээ. Хизээ нэгэн цаг заавал баригдана. Тийм юм чин тэрийг заавал тэгж мулайгаа чирч тэгж баригдаж амтэн хүний шившиг болж явахаар тэр ямар хэрэгтэй юм? Амьдрал ч гэсэн надад бол зөндөө тохиолдож исэн. Юм ярихлаар зэрэг зарим улсууд бол шүмжилдэг. Тэгээ шүмжиллээгээд одоо эр хүн болж нэг хуруугаараар зангидсан гараар тэрийг шийдэх гэсэн залуу насны зөндөл юмнууд байдаг шүү дээ. Тэгэд ажил болвол хэцүү л дээ зүгээр. Миний үе бол дандаа социализмын үе байсан учраас
дарга нар л шийддэг байсан шүү дээ. Тэгээ дарга нар шийддгийг буруу байна гэд хэлчихвэл бас болохгүй л баг. Надаас нэг хүн асууж ирсэн. Чи улс төрийн төвчөөний 9 гишүүнийг нэрлэл 12 юутай орлогчтой нэрлэх гэд надаас тэгж асууж байсан. Тэгээд би мэдэхгүй цэдэн бол гэж мэдэхгүй юм байна гэд би тэгсэн. Яагаад мэддэггүй? Яагаад олон улсын мэдлэг байхгүй байна? Улс төрийн мэдлэг алга байна. Чи хэний төлөө яаж амьдраад байгаа энэ төр ингээд намайг тэгж загинжсэн намын гишүүн байж л байна. Тэгээ би тэрний оронд намтаас биш үү? Тэр гишүүд миний төлөө юу ч хийгээгүй. Зүгээр надаас норв ганцдгаа ямар дуудуулсан бэ, хэдэн дуудуулсан бэ гэж асуулж илүү мэдэх байхаа гэж би хариулж л байсан. Тийм тэрнээсээ болоод бас арга хэмжээ авч л байсан түүх байдгийг. Гэтэ ер нь бол өөрийнхөө мэддэг юмыг л хийх ёстой штэ. Тэрнээс ярих ёстой ч юм уу. Тийм мэдэхгүй юмыг худлаа яриад тэр нь баригдаад ер нь шударг байснараа юунд буруу юм. Тий. Юунд ч буруу юм байхгүй шүү. Би бол худлаа ярихт бол хугацаа надад би худлаа ярьдаг юм би. Гэхдээ тэр нь гэмгүй цагаан тийм гоё л байх хэрэгтэй шүү. Тэрнээс гэмтэй байж болохгүй л дээ. Хүний амьдралд нөлөөлөх зүйлс. Тэгээд энэ байдал маань ер нь амьдралд ингээд одоо 64 хүрж ийн гэхэд бол одоо энэ байдал маань яг пак гэдэг ингээд бүр сүрсч. Одоо хинээ сайхан хинээ ч одоо хилүүлэх юм. Тий. Тэг хэлэх юм хэлээд явмаар санагдах юм. Тэг хүн тоовол хэлчихмээр байх юм. Тоохгүй бол дугайд амир. Миний хувьд л. Аавнар нэвтрүүлгийг бүтээгч Livestream Mongolia чанартай контентийг үзэгчдэд хүргэнэ. Аавнар нэвтрүүлгийн дэмжигч Япон улсын алдарт брэнд Orion Sharari. Аавнар нэвтрүүлгийн дэмжигч Morton Residence чанартай амьдрий. Өнөөдөр Төмөрхөгийн одоо хүрэлцэн ирж оролцсонд их баярлалаа. Та бүхэн бас яг энэ сэдвээр ингэж нүүр тулж ярьж байгаагүй. Хоёул ёстой юм бүх одоо дотроо бодогдсон зүйлээ сайхан нэг угуу ярьлаа. Энэ одоо нэвтрүүлгийн хамгийн гол юм тэр юм л да. Тэгээ зүгээр эр хүн гэдэг ингэхлээр би бол нэг талаас тийм юм байгаад байгаа байхгүй. Надад юу гэхлээр эцгийгээ дийлэхгүй, ахыгаа дийлэхгүй болгодөө бас эцэг хүн гэхэд эр хүн гэхэд дайшин. Тэгээд яг тэ мэдээж одоо заавал байхгүйга хүн байгаа нь нөхөж амьдрдагээс хойш. Тэгээд би бол ямарваа нэг юм дээр заавал өөрийгөө товойлгох нь биш. Би зүгээр тэр хүний урсад тэр хүний үржил шүү гэж өөртөө бодхолоор зэрэгэл сэтгэл дотор л сайхан санагддаг шүү дээ. Тэгээ энэ бол яг ааваараа ахаараа бахархдгийн шинжил дээ. Бахархаас ч өөр арга байхгүй. Миний хоёр хүн болоод аав ах хоёр маань бол Монголын ард түмэн бахархаад ах чинь би бахархгүй нэ гэж байхгүй шүү дээ. За баярлалаа үзэгчтэй. Тэгээд өнөөдөр манай одоо энэ Аавнар нэвтрүүлгийн одоо дэмжигчээр оролцсон Morton Residence-тэй баярлалаа. За мөн одоо дэмжигчээр оролцсон Orion Sharari-гийн хамт олондоо бас баярлалаа. Мэргэжлийн одоо шууд дамжуулалтын үйлчилгээг яг одоо төгс хүргэж чаддаг Livestream өнөөдрийн одоо манай нэвтрүүлгийн бас ерөнхий спонсор продюсераар бас ажиллалаа. Ингээд дараагийн дугаараар Аавнар нэвтрүүлгийнхаа дараагийн одоо зочин хэн байх вэ? Тэр одоо сайн хүнтэй уулзтлаа. Түр баяртай. Дараа бид та бүхнийг Монголын бас нэг маш сонирхолтой амьдралыг туулж яваа олон одоо монгол эрчүүдэд үлгэр дуурайл болж яваа бас нэг аавыг танилцуулах болно. Баярлалаа зүгчтэй.